50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 994 төлөөд гурван төрлийн 4 D 6 D 642 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр CV телевизээр явагдана. Та өөртөө байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол хож амьдралаа өөрчил. Бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. 5 дахь өдрийн тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. Яагаад ингэж жоохон цоглог дуугараад байна гэхээр маргааш нөгөө өдөр амралтын өдөр болохоор тэгээд байхгүй. За та ч гэсэн бас нэг ажлын өдрийн сүүлийн өдөр нэг иймэрхүү болчихдгоо. Аа. За. За ингээд 4D-гийн 3 дугаар зэргийн хонжуур. За 3 дугаар зэргийн хонжуурыг хэрвээ та таах юм бол таны бооцоо ой халуун байна шүү. Таны бооцоо 500 дахин өснө. За ингээ хамгийн эхний бөмбөлөг 4 дугаартай бөмбөлөг байна. 4. За нийтдээ 4 бөмбөлөг гарч ирнэ. Хамгийн эхний бөмбөлөг 4. Дараагийн бөмбөлөг 9. 9 гэсэн дугаартай бөмбөлөг байна. 9. За 9-ийн дараагийн бөмбөлөг 2. 2 гэсэн дугаартай бөмбөлөг байна. 4 9 2. 4 9 2. За дөрөв дэх бөмбөлөг 6. Дөрөв дэх бөмбөлөг 6. За ингээд үндэсний лотерейн өнөөдрийн 5 дахь өдрийн өнөөдрийн буюу 5 дахь өдрийн 4-ийн 3 дугаар зэргийн хонжуурын дөрвөн бөмбөлөг 4 9 2 6 4 9 2 6. За яг энэхүү бөмбөлгөн дээрх тоонуудыг зөв дарааллын дагуу таасан тэр хүний бооцоо 500 дахин өсөх юм шүү. За харин одоо 4D-гийн 2 дугаар зэргийн хонжуурыг тодруулах гэж байна. За яг адилхан зарчмаар явагдана 3 дугаар зэргийн хонжууртай. А гэхдээ 2 дугаар зэргийн хонжуураас гарч ирэх дөрвөн бөмбөлгийг та зөв дарааллын дагуу тааж чадах юм бол таны бооцоо 1000 дахин өсөх болно. Таны одоо бооцоо бол хамгийн багадаа 500 төгрөг байх ёстой. За машинаа бүгдээрээ ажиллуулъя. За 40 бөмбөлөг бий. Тэгээс 9 хүртэлх цифр тус бүрээс дөрвөн ширхэг. Тэгээ нийтдээ 40 бөмбөлөг. Дөрвөн бөмбөлгийг гаргаж ирнэ. За ингээ хамгийн эхний бөмбөлгийг бүгдээрээ хамтдаа харъя. 3 8 3 юм шиг байх юм. 3. 3 дугаартай бөмбөлөг байна. Хамгийн эхнийх нь. За дараагийн бөмбөлөг хоолойд орчихсон байгааг манай зураглаачийн дурэнд хараахан харагдахгүй байна. Гэхдээ гараад ирлээ. 5. 5 дугаартай бөмбөлөг. 5 дугаартай бөмбөлөг байна. За 3 дахь бөмбөлөг. 3 дахь бөмбөлөг. 3 дахь бөмбөлөг. Тэг дугаартай бөмбөлөг байна. 3 дахь бөмбөлөг тэг. За хамгийн сүүлийн бөмбөлөг тэг. За 3500. За ингээд тавьчвал бүр сайхан тодорхой гарах юм уу? За ингээд бүр буруу гарчлаа. За хаба 3500. 3 5 тэг тэг. За өнөөдрийн 4D-гийн 2 дугаар зэргийн хонжуурын машинаас гарч ирсэн дөрвөн бөмбөлгөн дээрх тоонуудын дараалал бол 3 5 тэг тэг. За яг энэхүү дөрвөн бөмбөлгөн дээрх тоонуудыг яг зөв таасан болвол таны бооцоо 1000 дахин өсөх юм байна. Таны бооцоо хамгийн багадаа 4D тоглож байгаа үед 500 төгрөг байх ёстой шүү. За ингээд бүгдээрээ хамтдаа бооцоогоо 2000 дахин өсгөж авахын төлөө тоглоё. За ер нь бол 4D тоглож байгаа хүмүүст бол гурван боломж байдаг. Тэгэхээр эхний хоёр боломж бол энд яваад өнгөрлөө. Хэрвээ таны бөглөсөн тоо хараахан гарч ирээгүй байгаа бол танд одоо гурав дахь бас харж явах ийм байна штэ. Тоглоомоор бол гурван амьтай юм уу ааш. За. За ингээд 4D-гийн нэгдүгээр зэргийн хонжуур. За нэгдүгээр зэргийн хонжуурын машинаас таны бөглөсөн тоо яг гараад ирэх юм бол дарааллын дагуу гараад ирэх юм бол таны бооцоо 2000 дахин өснө. Хамгийн багадаа таны бооцоо 500 төгрөг байна. За ингээд эхний бөмбөлөг энд өнхөрж байна. 6. 6 дугаартай бөмбөлөг байна. 6 дугаартай бөмбөлөг. Дараагийн бөмбөлөг 3. Дараагийн бөмбөлөг 3 6 3. Тэрний дараагийнх нь хэд вэ? 9 9. 9 дугаартай бөмбөлөг. Дараагийнх нь 4. За. 4-ийн нэгдүгээр зэргийн хонжуурын машинаас гарч ирсэн дөрвөн бөмбөлгөн дээрх тоо. 6 3 9 4. 6 3 9 4. За, яг энэхүү дөрвөн бөмбөлгийг та зөв бөглөсөн бол таны бооцоо 2000 дахин өсөж байгаа юм. Хэн нэгэн одоо таарсан хүмүүс байвал мэдээж баяр хүргэе. За, 4D-ийн тоглолт энэ хүрээд өндөрлөж байна. Энэ 7 хоногийн хамгийн сүүлийн тоглолт. За, харин энэ 7 хоногийн хамгийн сүүлийн 6D-ийн тоглолт одоо та бүхэнд хүрэх гэж байна. За, 6D бол хамгийн өндөр шагнал нь 50 сая төгрөг, хамгийн бага нь 1500 төгрөг. За, хамгийн их шагналыг яаж хожих уу гэдгийг яг машин ажиллуулаад тэр хооронд тайлбарлаж өгье. Ер нь бол ойлгомжтой, их амархан. Энэ дотор 60 бөмбөлөг бий. Тэгээс 9 хүртэлх цифр тус бүрээс 6 бөмбөлөг байгаа. За, 6 бөмбөлгийг нь энд гаргаж ирнэ. 60 бөмбөлгөөс 6 бөмбөлгийг гаргаж ирнэ. За, энд гарч ирэх бөмбөлгүүдийг та яг дарааллын дагуу бүгдийг зөв таах юм бол 50 сая төгрөг таных. За, ингээ хамгийн эхний бөмбөлөг 2. 2. Дараагийнх нь 7. За, 2 7. 2 7. Яг эхний энэ хоёр бөмбөлгийг дарааллын дагуу зөв таачихсан байгаа бол та 1500 төгрөг хожих юм шүү. За. 3 дахь бөмбөлөг өнгөрч байна. 8. 3 дахь бөмбөлөг 8. Одоо дөрөв дахь бөмбөлөг. Дөрөв дэх бөмбөлөг 3. За, одоогийн байдлаар 2 7 8 3 гэсэн тоотой бөмбөлгүүд гарч ирсэн байна. Ямар ч бөмбөлөг давхардсан байдлаар гарч ирээгүй байна. 2. За, тав дахь бөмбөлөг 2. 2 7 8 3 2. 2 7 8 3 2. 4. 4. За. 6 бөмбөлөг гарч ирсэн. За, энэхүү 6 бөмбөлгийг яг дарааллын дагуу зөв зургууланг нь таасан хүн л 50 сая төгрөг хожих гээд байгаа шүү дээ. 2 7 8 3 2 4. 2 7 8 3 2 4. За, ингээ үзэгчид ээ 6 D-ийн тоглолт энэ хүрээд өндөрлөж байна. Харин одоо бүгд хамтдаа 120 сая төгрөгийн төлөө тоглох гэж байгаа бүх хүмүүсийн гэрч нь болъё да. За, тэгээ тоглож байгаа хүмүүст бүгдээрэнд нь амжилт хүсье. 120 сая төгрөг 6 тоо таагаад хожих гээд байгаа шүү дээ. Нэгээс 42 дугаар бүхий бөмбөлөг энэ дотор эргэлдэж байгаа. За, хамгийн эхний гарч ирсэн бөмбөлөг бол 2 дугаартай байна. За, энэхүү 42 бөмбөлгнөөс 6 бөмбөлгийг нь гаргаж ирнэ. 7 бөмбөлгийг нь гаргаж ирнэ. За, энэ 7 бөмбөлгнөөс эхний 6 бөмбөлгийг дараалал харгалзахгүйгээр яг зөв тааж чадах юм бол та 120 сая төгрөгийн эзэн болно. За, хоёр дахь бөмбөлөг 21 дугаартай бөмбөлөг байна. Хоёр дахь бөмбөлөг 21 дугаартай бөмбөлөг байна. За, гурав дахь бөмбөлөг. 34. 34. За, дөрөв дэх бөмбөлөг нь өнгөрч байна 14. За, одоогийн байдлаар 10-ын орон, 20-ын орон, 30-ын орон, 40-ын оронгоос бүгд гарч ирсэн байна да. 8. Одоогийн байдлаар гарч ирсэн таван бөмбөлгийг дахиад танд танилцуулъя. 2, 21, 34, 14, 8. За, одоо 6 дахь бөмбөлөг. 29. 29. 29. За, хамгийн сүүлийн бөмбөлөг 7 дахь бөмбөлөг. 22. 22. За, бонус бөмбөлөг 22 байлаа. За, долоон бөмбөлгөө үзэгчид маань харж байгаа. 2 21 34 14 8 29 гэсэн энэхүү эхний 6 бөмбөлгийг дараалал харгалзахгүйгээр зөв таасан тэр хүн 120 сая төгрөг хожих юм байна. За, ингээд өнөөдрийн бонус бөмбөлөг 22. За, ингээд үзэгчид ээ өнөөдрийн тоглолт маань энэ хүрээд өндөрлж байна. Маргааш хагас бүтэн сайн өдөр, маргааш хагас өдөр, тэрний маргааш бүтэн сайн өдөр, шууд 2 өдөр нэг дор болохгүй шүү дээ. Тэгээд сайхан амарцгаагаад нэг дэх өдрийнхөө тоглолтоор уулзтлаа. Баяртай. 50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 994 төлөөд гурван төрлийн 4D 6D 642 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр СВ телевизээр явагдана. Та өөр доор байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол, хож амьдралаа өөрчил.